Төрлийн дараа гэрхэн мөшөөдөө Монгол Улсын Засгийн газраас 2022 оны 11-р сарын 30-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн дотоодын цэргийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэх хэсгийг 2022 оны 12-р сарын 22-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хэлэлцэж анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр байнгын ороонд шилжүүлсэн билээ. Хууль зүйн байнгын ороо 2023 оны 1-р тогтоолоор хуулийн төслүүдийг байнгын ороо болон чуулганы нэгдсэн уралдаанаар хэлэлцүүлэх, бэлтгэл хангах, санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулж, ажлын хэсгийн ахлагчаар Улсын хурлын гишүүн Б. Инхбаяр, өрөлдгөнд Улсын хурлын гишүүн Д. Гамбат, Б. Дэлгэр Сайхан, Ц. Мөнх Оргил, Ц. Сандаг Өчрнөр болон холбогдох бусад албан тушаалтнууд ажиллаа. Хууль зүйн байнгын ороо 2023 оны 1-р сарын 18-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан бөгөөд Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 10-р хэсэгт заасны дагуу хуулийн төслүүдийг зүйл бүрээр хэлэлцээ. Хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед Улсын их хурлын гишүүн Бэ Инх хамглан хуулийн төслийн 1-р зүйлтэй холбогдуулан Улсын их хурлын гишүүн Ц. Мөнхцэг ажлын хэсгээс гаргасан зарчмын зөрүүтэй саналлын томьёолтой холбогдуулан асуулт асууж хариулт авсан болно. Хууль зүйн байнгын орооны хуралдаанаар хуулийн төсөлтөд холбогдуулан ажлын хэсгээс гаргасан саналуудыг нэг үрслэн хэлэлцэж дараах санал дүгнэлтийг нэгдсэн хуралдаанд танилцуулж байна. Үүнд штабын дарга нь дотоодын цэргийн командлагчийг төр эзгүүд түүний хуулиар олгосон эрхийн хүрээнд орлох бөгөөд гаргасан шийдвэрийнхээ хууль зүйн үр дагаврыг өөрөө хариуцахаар. Хоёр, дотоодын цэргийн албан агчдыг албан үүргээ гүйцэтгэж байх үед албадан саатуулах, цагдан хорих, баривчлах, албан тасалгаа, унаа болон бидэн үзлэг нэгжлэг хийх тохиолдолд тухайн албан хаагчийг шууд захирах даргад мэдэгдэх. 3. Дотоодын цэргийн командлагч өөрийн зарим чиг үүргийг зөвхөн тушаалаар буюу холбогдох эрх зүйн баримт бичгийг батлан штабын даргад шилжүүлэх. 4. Улсын онц чухал объектын хамгаалтын найдвартай аюулгүй байдлыг хангах, болдшгүй эрсдлээс урьдчилан сэргийлэх зорилгоор хамгаалуулагч байгууллагын нэмэлт санхүүжилт авч болох бөгөөд холбогдох журмыг засгийн газар батлах зэрэг болно. Дотоодын цэргийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх байнгын орооны санал дүгнэлт зарчмын зүртэй саналыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм хүчтэй дотоодын цэргийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх байнгын орооны санал дүгнэлт зарчмын зүртэй саналын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэхийг та бүхнээс хүсье. Баярлалаа.